чинь яг ингээд нүдэн дээр аавч ингээд чичгэн болоод эхэлт юм л шүү дээ. Тэр үуч гэсэн ягтгдсан юмсан л да. Турн кавал. Тэрийг нараад өвддөг юм шиг. Тэр маха шиг үл яа. Тэгэл сочлоо. Тэрс. Фуу. Татгшаа болцсон шүү дээ. Гэрээсээ гараагүй жилсэн. Яг гэртээ жилс ус. Юус ийш тийш гарах хүсэл байхгүй. Аав маань бор хүүгдэг. Ээж маань амар сайхан гэдэг. Ээжийнхээ амрыг аваад аавынхаа хүүг аваад тэгээд амар хүү болгочих. Тэгээд ер нь тийм утгаарлалтаа амар хүү гэдэг нэр өгсөн дөө. Бахар хан 2023 бор хүүгийн амар хүү. Бол жоохын тогтолтын тайцнаа. Бор хүүгийн амар хүү дуучин өргөдлөө. Адуу син гавья чүлэгчин амар хүү бахархалт монголчуудын сэтгэл алтан тайцнаа дууд бас бахархал 2023 тоглолт 11-р сарын 14-нд юби аус 1-р ангид төгсөөд 2-р ангид орсон 2-р ангид ороод эхний хичээлэн дээр төмөр замын соёл урлагийн ордноос нэг багш ирсэн тэгээд орсын ардын одоо соёл урлагийн тийм дугууланд ингээд хүүхдүүд авч ийн. Ерөнхийдөө бол нэг Орс Ваня гэдэг одоо тийм дуу бүжгийн дугуулан баггүй. Тэгээд яагаад чи мэдгүйгүй гэдэг нь шорцсон. Тэгээд тэндээс л бүх юм эхэлсэн. Тинчэнэ баг 4-5 жил Орсын ардын дуу муудуулж явсан. Сүүлдээ өөр дугуулд руу акцент гэдэг одоо дугуулд руу ерөнхий өөр их Галина Алексеевна Гагана гэдэг багш тэрэ очсон. Тинчэнэ маш удсан. Тэгээд 2004 онд Народный артист тэнцэн 1 гэж гарч ирсэн. Бут авсан. 2005 онд Народный артист 2 гэж гарсан. Бас бута авсан. Народный артист гэдэг тэнцэн бол American Idol гэдэг тэнцээний franchising. Тэгээд тэрийг худалдаж Албиосоор нь оруулж ирээд 3-р тэнцэн нь кастинг зарласан. Багштайгаа баг муудалцсан шаха ирхүү рүү явсан. Ирхүү рүү яваад нийтдээ 38,000 хүнээс 100 хүн шалгаруулж авна. 100 хүн шалгаруулад Москвад өрнө. Москвад ирээд 100 хүнээс нь 15 хүүхдүүлдэн. 15 хүүхдэнд финалд орно. Эцсийн байдлаар финал яг тэмцээн, Народный артист тэмцээн эхлэхэд 8 хүүхд оролцсон. 8 хүүхд дотор үзэгчдийн санал, мессеж хураалт хийн. Тэгээд 3 шүгчтэй. Тэгээд 2006 онд Эрхүүр ойцсон нэг юм шар билет өгсөн. Тэнцсэн. Бөөмбаяр. Нэг өдөр сургуулаа тараад гэртээ ороод ирсэн чинь ээж Бөөмбаяр залгсан. Миний хүүг өрчөө. Бүх зардал чинь даана гэж. Тэдэн сарын тэдэнд Москвад ирсэн байгаа. Летним зноем вдруг станет лужа. И только для тебя в этом городе мечты сбываются, и ты знаешь, как он называется. Это ночная Москва. Любовь на рейде большом легла тишина. Ты помнишь, мы ловили вместе те же сны. Любовь. Тинцент усад, тэгээд финал болоод. Тэгээд хоёр хүүхэд Марина Девятова болон би үлдээд. Тэгээд Марина Девятогийн ээж аав нь Москвад байдаг гэсэн. Тэгээд Амархуугийн ээж аав нь ингээд гала концертн дээр өрнө. Тэгээд ахаалал бүх зардал мартал юм даа. Тэг чинь тэгээд аягүй гойсон гэж боддоо тээ. Би чадчихлаа гэсэн. Тэгээд одоо Кремлийн ордон тэнцээ гала концертн болсон. Тэгээд Алена Свиридова гэдэг надтай дуэтэр дуулсан бас Орсын том уран бүтээлч. Тайз нэр гарч ирээд Амархуугийн маань хийж аав нь өнөөдөр ингээд заалан сууж байгаа. Тэгэхээр ингээд хаа байна босооч ээ гэдгсэн чинь ээж маань өөрөө нэг эмч хүн жоох ичмхи. Тэг босоод ингээд нэг айгүй дараахан ингээд аав маань болохоор нэг урлагийн үнцэн зүгээрс гар марн тэр дээгүүр явчихнаас нөрөө ийшээ жараал тийшээ жараал хэвээр. Тэгэхэд би нөө нэг тайзны ард ингээд телевизрын дотор ингээд хараад тэгэхээр тийм надаар бахархаж байгаа сэтгэл аад ма төрсэн байндаа л гэдэг тэнцвэрийг бол ойлгосон. Амархуу! Бархуу! Сегодняшнего концерта я хочу вам сказать, что я вас очень сильно люблю.
одоо уушхны хор тавдар гэж онцлогтой бол тэгэл хэцүү байсан, хүнд байсан. Тэгээд тийм юм болцсон хүнд өөрт нь хэцүү байдлыг уншуулах мухаш дэмий штэ ер нь тэ. Даваад гарнаа, эмчлэгдэнэ. Би хийх чадах зүйлээ бүгдийг хийнэ. Машин тэргмэргээ зараал хэвээр гэдэг бүгдийг ингээл тэр төмөр яад олддог зүйл тэ. Мөнгө олддог зүйл аа олдохгүй штэ. Ингээл тэгэл тийлээгүй. Өглөөс ирэхэд би тийм мэдчихсэн бол гэдэг тэ. Яг тэр өглөөс ирээд өнөөдөр юм болно шүү гэж мэдчихсэн бол автогаа тэр өдөр бүтөнгөрөх байхгүй. Тэгээ би чинь дөнгөж алдсан, унтсан тэгээд нэг юм хэцүү асуудалд орсон байсан. Тэгээд буцаад хөлн дээрээ басна гэсэн тийм сэтгэлтэй улаарцсан явжсэн л та. Урам мэдээлхий. Одоо ингэ зөксөс аяга ажиллах хэвээр би. Тэр ундаа царцаж суухсгүй. Дуу ямар дуу байв бүгдийн аваад бүгдийн дуулаа. Ямар гоё нэвтрүүлэг контент урлаг салбарын юу вэ бүгдээнд нь оролцсон гэсэн тийм сэтгэлтэйрээ тавьсан байсан. Тэгээд ингээл өдөшөнгөө ингээл хүмүүстэй уулзаал нөгөө нэг буцаад байсан гоё ертөнц рүүгээ очихын тулд ингээд айгүй хөдөлмөрлөөд явж исэн. Тэгээл клипний зураг авалттай гэдэг шинэ дуу гаргасан байсан. Клипний зураг авалтанд өглөө гараал клипний зурган дээр очиад нүүр амаа бодуулаад яг ингээд хувцсанроо өнсчихсэн чийг залгаал. Тэгээл амжаагүй. Тэгээл амжаагүй. Тэгээл очиход өнгөрсөн. Татгшаа болчихсон шүү дээ. Хэрэгсээ гараагүй жилсэн. Тэгээд гэртээ жил сус. Ерөөсөө ийш тийш гарах хүсэл байхгүй. Одоо юм яагаад яах вэ? Уусан. Тэгж л одоо сэтгэлээ засчихсан да. Нэг хэсэгч бас буруу замаар тэгэл одоо болохгүй. Тэгтээ тэгэт. Оршгалт шүү дээ. Тэгээ тэгэл нөгөө нэг тэрэн тал одоо дэрэс нэгтнэр маань явцсан байсан. Ганцаараа тэгээд хүн чинь одоо тэрэн тал одоо нөгөө нэг юугаа аргалах нөхцөлөө хата хайж байгаа юм л да. Сэтгэлээ тайшруулах тий. Юм бодохгүй, юм бодморгүй. Гэвэжсэн дээр юм бэ. Тэгтээ тэгж болохгүй юм л. Сүүлдээ тэгэл ахトゥнэр маань тэгэл найз нөхдөд маань бүгд эрэ татчих гаргасан та чи ингэж болохгүй чи ийм юм биш атглаад авч нэрээс арчих юу ч болохгүй манай авч юус огт амсдаг гэсэн байхгүй юус огт уухгүй жаргал надтай хөөцөлж тоглоно гэж байна шүү дээ жаргал зовлон хөөцөлж тоглож байгаа шүү дээ тий тэг яах вэ жаргал надтай хөөцөлж тоглоно хүм болгоны програмжийн зүйлээр бахархдаг би аваар бахархдаг аа маа намайг уран бүтээлч хүм болгоч гэсэн авто зориж тоглолт хийх зүйтэй. Авто одоо аддаг дайн гэдэг чинь одоо тэрний үгээр одоо ингэ хүндэтгэлийн одоо сэтгэлээ. Эхний миний хажууд одоо ингэ биеэрээ байхгүй гэж гсэн зүрх сэтгэл нь бол миний хажууд байгаа. Тэр дээрээс орчлоо. Тэгэхээр баярлалаа. Өгснөөс орч аа баг өдрөө лом миний зүудэнд ордог гэсэн. Ээжийн зүудэнд юу сорохгүй. Тэгээс сүүлд сая ээжийн зүудэнд орсон байна. Тэгээ яасан бэ гэсэн чинь тийм ярьж болт юм уу нэнтэн дутны юм а тий лам болцсон юм чинь зүйд нь наар тий лам болцсон лам хөвц өссөн өсн алцсан айгуй таргалцсан нарийлцсан тэгээд нээж уулаад явъя хүү дээр очих гэсэн чинь болохгүй ээ би энэ ч байх хэвээр хэлээд үлдсэн тэгээд ийш надад тэр их сүлд төрчихс тэгэл би шийдсэн юм тэгэл хавд нэг их хэвээр юм бэ аав нартаа тэр болгоо сэтгэлээ нээж аав нараа тэр болгоо хайртай шүү тэрэ дүнсээ даавганы баярлуулах тийм хэсэл байдал нь байдг юм уу ич зовдөг ч юм уу те нэг жоохон тийм имидэг асуулууд байдаг бах те тийм сар энэ 2023 бахархал гэдэг тоглолтын дээр маань аав нэр дагуулж ирээчээ хамстаа тоглолт үзээд тэрээр хүчээр иччээсэн ч гэсэн имижээсэн ч гэсэн аав хайрт шүү гэдэг даавга атсан дээр нь цэцэтлэн үсч аваа те сайхан тэврээчээ өөрт чи хэцүү байгаа ч гэсэн аавт чи ямар гоё явах л за ингээд өнөөдөр их гайхамшигтай өдөр байна. Дүүдээ бас баяр хүргэе. Баярлалаа. За манай нар сар битэр хурд хамтлагаа төлөөлөөд манай хамт хурд хамтлагийн ах нарын дүүгээ бас дэмжиэд эн чинь бас манай амраа бол үнэхээр сайн дуучин хүн. Тийм учраас ах нарыг дэмжиж байгаа. Хоштой олон сайхан концерт, олон сайхан дуудуулаарай. Тэгээ хурд хамтлагийн сая төрийн соёрхол хэмээхийн эрхэм цолыг хүртсэн Авда би хайртай дууг бүгдөө энэ ертөнцийн бүх ах нарыг бүүүлж дуулъя. Exactly. Намрин боро цөлэн шүрхэ ау мен данч торта насигэн зоч бутсар тага
шувуудад хайртай. Өрөөдлөгч орчлон дүлтэн гэж надаа хайртай. Өдрөөс өдөрт холсоор байгаа авдаа би хайртай. Нэг л намар миний гичил залуу явсан авме. Игэл чирийн хонгийн эргэлтэн хидэгдэж өдөлчээ. Эргэж тойрсон хорвоогийн шаргал намруу эцгий минь зүлдээ зуран шувуудтай бутсан оджээ. Шарнаар удам удам асдаг сайхан ногоон байсан өвснөвч хандаг. Алсын зам аавын хавчиг сүмигээ аяа намар цаг надаас нэг их юм. Нэгэл насаа ау минь та өгсөн шулуун байсан уруун өдөрөд намрын сайхан танцаа. Эргэж тэнийхгүй үгэн хус мод шиг их газартаа татагдан явсаа ау минь бүхийжээ. Унах болтлоо удам мэгцээ байгаа чүү би чүү. Усны шуудыг буцаад ирхэд байх чүү би чүү. Он жил хэлч ерэгч хорч элүүл болон олон сайхан үртээ мөртлөө ау минь бүхэсөө. Шарнаар удам удам асдаг сайхан ногоон байсан өвснөвч хандаг. Алсын зам аавын хавчиг сүмигээ аяа намар цаг надаас нэг их юм. Сарын 4-нд хайртай шивж тоглолт дээр байсан. Тий. Яг аавын нэг дуулаад тэгэл зангирал байсан. Тэгээд Асарын асарх холын газраас аавыга хаяхан санхима аавын бит хүнтэй танилцаарэ. Ахтны бит газар үз гэсэн үг танд бодогдно гэж штий. Хөх мөх тэнгэр мэ айсах наава мэ эцгийн нандын сургаал төмнийхээ ариун сэтгэлийн сэвтэх хүйл гэсэндээ хүчин хичээж явандаа. Нүдэн дээр аав чинь гэлж чих юм болоод хэлдэг юм шиг. Тэр үуч хэлээд тэгсэн юм шиг. Тонкал. Тэрийг надад өвддөг юм шиг. Ямархан шиг юм хэлсэн. Хүү. Эцгийн нандын сургаал томны хэрүү сэтгэлээ. Бахархан 2023
амрин боро цөөлн ширхэг аав минь данч дуртай насыг нь зөөж буцаар байгаа дуунд дуртаар би хаан сэтгэл дуунд нэмж дуулый дуулямд ганцхан сурвоод жаргал нэмж дуулый хүсэл дүүрэн амьдралд итгэл нэмж дуулый хүндэтгэл талархал энэ хоймортоо махархал бүхлээ дуулая махархал 2023 тоглолт 11-р сарын 14-нд юби август тоглолтын дээрээ бол 3 хэсгээр бүрдсэн байгаа. Тэгээд эхний хэсэг нь бол одоо надад гоё бэлгэлсэн гоё хийт болсон арт өмний дуулах дуртай гоё гоё дуунуудаа дуулна. Хижээмэнд иргэд байгаа айсайхан аа минь Монгол наадам Монгол биелгээ гээд 3 октоогоо дуулсан зүрх чам руу залуучуудад гоё хөрсөн cool love гэд гоё гоё Монгол дуунуудаа дуулах болно. Хоёрт хэсэгтэр бол манай соёл урлагийн салбарын намаг одоо дэмжиж хайрлаж одоо дүүшгэ бодож явдаг мундаг мундаг уран бүтээлчд мал урилгаар орж ирж байгаа. Тэгээд харан домогт харан хамтлын чуука ах маань хар сарнагийн амраа ах маань номин таст хамтлагийн дэлгэр мөрөн ах маань за тэгээд гурван охин хамтлах маань манай нагийн найз маань одоо джаз нагийн найз маань орж ирнэ. Тэгээд хурдийнхан маань орж ирнэ. Тэгээд олон олон гоё уран бүтээлчд орж ирнэ. Миний гурав дахь хэсэг нь бол ингээд орс гоё та бүхнийхээ дуулах дуртай Московны вечера, Надежда, Лето гэд гоё гоё орс дуунуудыг дуулна. Тэгээд ингээд гурван хэсгээр бүрдэж байгаа. Тэгээд үзэгчтэйгээ хамт хамгийн гол нь үзэгчдийнхээ дундаа тайзан дээрээ сосоод авахгүй үзэгчд рүүгээ орж үзэгчтэйгээ хамт гоё микрофоноо хуваалцаж одоо би биднийг харж гоё инээлдэж алга ташилтаа хамтдаа биендээ биелгэлж тээ. Тийм гоё уран амсгалыг ерөнхийдөө бүрдүүлэх тийм одоо төлөвлөгөө санаа хүсэлтэй тийм одоо мөрөөдөлтэй байгаа. Аяастаа гоё хоолойтой дуучин. Тэгээ би амархо юутай тоглолт намжилт хийсэн. Тэгээд ахыг бас урьж оролцож сууж байгаа. Маш их баяртай байна. Сарын 11 сарын 14-нд дуучин амархогийнхээ Монгол бахархал 2023 тоглолтоор уулзсай. Амархо найз юм аа. Монгол бахархал хэмээх дарамттай тоглолт болох гэж байна. Энэхүү тоглолт нэр бичсэн дуулах болно. Монгол бахархлын өдөр. Миний хайртай дооч амархоо тоглолтоо хийх гэж байна. Тэнд би оролцоно. Бахархал 2023. Оргуугийн амархоо тоглолтын нэгд вэр хэсэг. Дорасан би чинийхээ инхрийхээ Тоглолтын 2 дугаар хэсэг. Тоглолтын 3 дугаар хэсэгт. Незнакомая звезда Между небом и землей Ты живешь Если знали бы Люди и звери Твои смс-ы Звездная путь со мной Бахархал 2023 тоглолт 11-р сарын 14-нд Юби август